Гэргийн нандин цэцэгтэй нарт ертөнцид ирсэн нандин сайхан баярт өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж хань даваа доржуулан үрсээсэн гэсэн хүндэтгэл элгэс нэг зориулан уламжлал хайр залгаж байгаа. Сайн байна уу, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, сайхан үйлчилж байна уу? Аа. За, нандин цэцэг мөн үү? Тийм байна. За, нандин цэцэгтэй юуны өмнө шинэ оны мэндийг хүргэе. Шинэ оны дэлгэр сайхан өдрүүдэд өнөөдрийн энэ онцгой өдөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр хорвоо ертөнцид ирсэн хосгүй дүүрэн өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг үүний өмнө хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаа маа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Хүүхдүүдээс л байна. За, хамгал амьдралын минь хангар гэгээлэг наран болсон энхрийн үзэсгэлэнт эрхэмлэл гоо. Энэ л амьдралын минь наран гоо. Намуухан дөлгөөхөн монголжингоо төрөхдөө хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бүүвэ дөлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэхгүй байхын аргагүй хамгал амьдралын хайртай наран хайлан бүүвэ хайртай гэргийд хан цэнгэр уршланд төрсөн баярт өдрийн мэндийг хүргэж төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Учирс надтай залгахаар хань минь чи өнөөдөр мэндэлжээ. Уярлын энэл хорвоог хайртай чамдан хайр итгэлээр дүүргэн байж бэлгэлье. Хайртай шүү хандаа төрсөн өдрийн баярын мэнд уурлаж гомдоож байсан бол уучлж өршөөгөөрэй. Маш ихээр хайртай шүү. Хүндэтгэсэн хань даваад оржоосон. Мөн энэхэн амьдралыг амтлах боломжийг бидэнд олгосон тоймгүй буянтан ээждээ хайртай шүү ээжээ. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе гэж үрсээсэн гэсэн хүндэтгэл танд ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай эрхэм хандаа, хайртай үргэлжлэл үрсдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэл мөчид сонсъё. Аа. Хандаа хайртай шүү. Маш их баярлалаа. Хүүхдүүддээ маш их баярлалаа гэж. За, тэгэлгүй яах вэ. Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг ханд минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой та. За. За, тэгээд энэ сайхан дуун цацлыг эрхэмлэл бахархал хандаа эргэм цаг ханиасан дээдлэн зориулжээ. Аз чамайг минь ээвэж, амжилт чамайг минь отож, аз жаргал чамайг минь ээрч, аргагүй сайхан өдрүүд сайхан үнжил байх болтугай. Өнөөдөр ид шидийн гэмээр аз тайз жаргалтай эрүүлээр дүүрэн дурсамж дүүрэн өдөр байх болтугай. Ханиараа гангарч, хандаа баярлаж талархаж явдаг шүү. Сайхан үрс төрүүлсэн сайхан хань минь сайхан үрсийг нь бэлгэлж амьдралын минь замыг бөглөдөж заяаг минь дүүргэсэн үйлийн өргүй хань чамдаа дэндүү хайртай шүү бахархал минь. Омголон зангаан орхин гээч олдсон учирлаа нандигнан чухалчилж үлдсэн амьдралаа надад даатгасан ч үүрсэн ачаа надаас илүү. Үгийн. Эхэнд ханиа магтсан, үрсийнхээ төлөө өөрийгөө умардсан, сайхан буурлуудаан санан бэтгэрсэн ч санаа алдахдаа ч бусдаас нуусан, хөөр баясал нь нүдэнд элхэн ч хөнгөн гуниг нь тэртээ гүнд, хайр халамж нь харцандаа шингэсэн хатан ухаант гэргий минь ээ. Өнгө будгийг эвлүүлэн холилооч, цөсийг чинь гаргаж үл чадмаар, үзэг цаас нийлүүлэн суулаач, үзэмжийг чинь дүрсэлж үл бармаар, үзэсгэлэнт бүсгүйг хань минь болохоор ухарч биш урагшлан дайрах, унаж биш босч тэмцэх, ухаарл уурлаж биш ухаарч амьдрах ёстой. Энэ миний амьдрал. Түүхт Монголын жирийн нэгэн эрхэмлэл, түшиг ханийн сэтгэлийн галчин, тоонот гэрийн тулга багана, тэврэх улсын эрхэмсэг гэгээлэг бахархал. Хань минь чамдаа дэндүү хайртай шүү. Гэргий минь чи дандаа гэрэл цацартад инээмсэглэж, дэргэд минь насан үргэлж мишэн гэрэлтээрэй. За сайн сайхан бүхний дээдийг танд болон таны амьдрал гэр бүл хайртай бүхэнд хүндэтгэн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай, баяртай. За баярлалаа, баяртай. За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн зориулсан хайртай хань хайртай үргэлжлэл өрсөлдөн хан цагаар өрслөнгийн хамгийн эрхэм дүүрэн бүхнийг дээдлэн хүндэтгэн байж хүсье.